Энэ газар дөнгөж сая ирлээ. Магадгүй тав тооллогон дотор нэгийг барина. Тэгээд минутанд тавыг барина. Болох уу? Болно. Юугаар мөрөөцгөө? Нэг тайгаа мөрөөцгөө. За тэгье. Нэг тоолсон. За. 8 секунд. 8 секунд. Тэгээ нөгөө нэг каст хийж байхдаа жоох ярьчихлаа. За. 8 секунд те. За том. За, энэ бол та нар мэдж байгаа хадран гэж загас те. Хадран байна. За, Сайн том хадран байна. Тэгээ бас сэртгэр байхгүй. Шууд сална. Шууд оройн дотор чинь. Одоо дараагийн хэдэн секундэд байж тээ. За харъя. Гол нь нөгөө нэг шидээд үгээш усанд унаад тэр удах нь харъя. Тэр секундийг яриад Тий, тэрийг яриад байна шүү дээ. 15, 16, 17, 18. За 17 шүү. 17. Нэгдэж जैन л та тий. Гадраас нэгдэж जैन. Опа. Аа, зэ. Чулуугаар тойруулж байна. Энэ бол түрүүнийхээс арай жижиг хадран байна тий. За, ингээ өөрөө мултарсан гар өрөөг байхгүй. Тийм ээ, сэртэн байхгүй. За сайхан буцаад тавилаа. Буцаад тавьчихвал хэрэг шаардлага байдаг юм. Аа, тийм ээ тий. Тийм тавьдгүй улсууд буцаад тавьж Тий. ярьдаг шүү дээ. Гэхдээ бас олонд нэг мессеж хүргэхийн тулд бас хэлээ сурчжээ. 1 2 3 4 5. За дөрөв шүү. Яг чулууны цаанаас гарч ирж байна. Тэ чулууны цаанаас. Нэгдэж байгаа учраас. Тий. Оо. Ба яа за. Эхний гарснаас бол томорхгүй тий. Тий, одоо өөрөө мултарч чинь тий. Тийм ээ. Амар л байна л. Амар байна. За цэнгэг усны загас маань бас сайхан кайфтай шүү дээ. Ёстой байна уу. Оо, энэ одоо Опа яваарай. Опа. 4 секунд үү Тий, дөрөв. 1 2 3 4. За 3 шүү. 3 дээр зоосоо зоос. Яалч орсон. Аа. Чулуу яг нэгдэхээр тийм байгаа юм байна. Жижигрээд байх юм тий өө тий. Тийм ээ. Яг жижигүүд нь яг тэгэл годгон очивол төрүүлж чадахгүй. Опа. Зэ. Сайхан байна тий. Би чи хэдийг барина гэсэн бэлээ? Тавыг шүү дээ. Минут хүрээгүй. Минут болцоо. Үгүй яг нэг тоосноо усан тийсэн. Аа, хүрээгүй. Тэр минут тэр минут таа гэсэн байхгүй. 1 2 3 4 5. За дөрөв шүү. Төрсөнгөө дээ бараг. Яг л минут юм да. Яаж минутанд хэлсэндээ хүрлээ. Ман зогсоолаа. Чи надад нэг тайхан өрцөө боллоо. <laughs> Яг гол нь манай fly сонирхож байгаа, хичээлж байгаа улсууд энэ сэртэнгүүдийгээ нараа тэгээд салцсан бай. Нет буюу энэ торыг бүгдээр ашиглаж сураарай. Яг бол загсандаа хүрэх шаардлага байхгүй. Газар тайхгүй. Чулуун цохихгүй. Чулуун цохихгүй. Яг амьдаар нь ингээ буцаагаад тавихад бол энэ загсанд нэг хор хөнөөл бол байхгүй. Одоо энэ ингээ шоконд орсон байна те. Тий. За одоо нэг харъя. Тэр ураа. За чи болдоо ийм амар яа. Нэр баста. Зохиогүй шүү. Бичлэг хийж байгаа чи гэж. Нэр баста. Нэг хүрэлтээ тэггүүд яваа да. Аа яа. Нэр баста. Харин. За, fly fishing nymph загас гоё байлаа. Сайхан байна. Гоё наа. За. Байгаль маань иймэрхүү байна да. Сайхан байна. Сайхан баян анган юм аа.